Лингэ оцрон гэдэг 34 настай. За, би холмог төрлийн арьстай. Нүрээ ерөнхийдөө баг буддаггүй. Бодсны дараа бол нүүрний маань яг эрүү хэсгээрээ маш их заатандаг, эрүүний доод хэсэг заатандаг байгаа. Ерөнхийдөө бол нүрээ нэг их буддаггүй. Монголд орж ирж байгаа бүтээгдэхүүнэд итгэл жоохон байдаг гэсэн. Тэгээд крем төрсөн үед бол арьсны маань эрүүн доогоор юм туурж гардаг байгаа, их заатандаг байгаа. Тэгээд нүрээ буцсны дараа бас их юм гарах гад идэв. Тохир тухайд идэв гэсэн үг л дээ. Магадгүй би өөрөө гоо сайхны бүтээгдэхүүнээс зөв сонгож чадахгүй байна гэж үзэж байгаа л та. Миний гаран дээр бас юм гардаг шүү дээ. Тэгэхээр би нэг бол миний яг нэг цаад өөрөө юм цусны асуудал гэж боддог байгаа шүү. Үзэж байгаагүй. Ерөнхийдөө бол арьсны асуудал хүмүүс янз янзын асуудалтай шүү дээ. Тэгээд ганц нэг бүтээгдэхүүн сонсч байсан. Яг лаборатори туршигдсан тийм үр дүн тодорхойлсон бүтээгдэхүүнийг бол яг өөрөө хайж явж байгаа. Яг арьсандаа тохирсон бүтээгдэхүүнийг эргэлзүүлээд маш олон бүтээгдэхүүнийг туршиж үзсэн. Солонгос, Монголоор хэрэглэн, Европын бүтээгдэхүүнийг хэрэглэн, тийм олон төрөлтэй өөрөө бол олон төрлийн бүтээгдэхүүнийг ирж хайж туршиж үзсэн байна. Ямар ч гэсэн гоё нүрээ сайхан будаа болмоор байна. Дээрээс нь крем түрхэд нүр захиндгүй, харсдгүй юм гардаггүй тийм байгаасаа гэж хүсэж байна.